Дэлхийн сонгодог уран зохиолуудыг хүмүүс шимтэн унших дуртай байдаг. Тэгвэл тэдгээр сонгодог уран зохиолуудыг орчуулан уншигч олонд хүргэдэг цөөн хүний нэг нь Ахмад дипломатч орчуулагч Гомсүр юм аа. Тэрээр энэ удаад Фёдор Михайлович Достоевскийн алдарт бүтээлийг их хэлний орчуулан Солиот нэртэйгээр уншигч олонд хүргэж байна. Достоевскийн Солиот ном нь дэлхийн олон хэлээр орчуулагдаж, олон сая хуваар борлуулагдж байсан дэлхийд данстай цөөн номнуудын нэг юм аа. Нэрт орчуулагч Гомсүр Достоевскийн өмнөө байрдаг батуудыг орчуулан уншигч олонд хүргэсээр байгаа юм. Тухайлбал 10 жилийн өмнө алдарт Гимзим романыг орчуулж байсан бөгөөд Солиот ном нь Достоевскийн бүтээлүүдээс орчуулад байгаа түүний 3 дахь бүтээл юм аа. Номын ерөнхий редактороор орс судлаач Наранбаатар ажилласан байна. Энэ номны тухай бол одоо ярих юм надад байхгүй юм билээ. За орчуулсан хэрнээс ойлгов уу гэж одоо хүн асуухаар надад бараг үгүй л гэсэн юм хэлж байгаа. Юу тухай юм гээл гэсэн чинь нөгөө яах вэ, зохиолч нарын одоо мөнгөний сэдвэл дээ. Ёс суртахууныг өнг мөнгөөр одоо яаж оролцолдуулж хэмждэг вэ, яаж гаргаж ирэх вэ гэсэн тийм л юм яг л яасан. Гэхдээ энэ бол угаасаа орос хэл дээрх нь өөрөө гайхамшигтай юм. Тийм нэг одоо яг орос хэл дээр уншсан юм шиг хэлж мэдэх байна. Монгол хэл дээр бол ерөнхийдөө яг л болгосон байгаа юм да. Тийм. Гайхалтай. Хүний одоо шинэ тэр сэтгэл зүйн одоо яг орчуулж байгаа нэг агш шиг одоо шинэ нүдэн бүлтрэх шахан гэх мэт. Одоо иймэрхүү байдалтай өгнүүдийг хэлнэ гэдэг бол гайхалтай онсон орчуулгад их юм байна. Солиот намын нээлтийн үйл ажиллагаанд дэлхийн сонгодог уран зохиолуудыг хайрлан хөндлөж шимтэн унших дуртай утга зохиолын хөгжөлд хов нэмрээ оруулж байгаа хүндтэй уран бүтээлчэд хүрэлцэн ирсэн юм. Номын орчуулагч ерхий редактор гэдэг орчуулж байгаа хилээ маш сайн эзэмшсэн байх ёстойгоос гадна монгол хилээ сайн мэддэг байх ёстой юм. Энэ хоёрыг төгс хослуулж чадсанаар энэхүү алдарт бүтээлийг орчуулсан гэдгийг бусад уран бүтээлчэд хэлж байсан юм.